За, ингээл явж байна. Ингээд аавынх оюутан багтаа өмсдгүйсэн аавынхаа дээлийг, за, тэрийг ингэсэн ингэсэн одоо ингэ явж байна. Монголын хулжин халуун шин байна. Анхаар уул усандаа хог хавил гурван үедээ сүлд хямар нь дороот нь уруудан дорж ажил үйлс нь бүгд бүртгэхгүй гэж хэлдэг. Тэгэхээр манайхан уулсанд хог хайдаг нөхдүүд нэг болж хоёр тунхаглаа гэж. За, амархан сайн байцгаана уу? Сайхан намарч гин үү? За, хоёр хөвгүн хүлээж авахд бэлнэ үү? За, хоёр нутгийн охтууд уу? Аа, нутгаас ч гаралтай ирчүүд байна. Нүм нүцг орчих юм тэгээд. Аа. Нүм нүцг орох юм байх нь тэгээд. Уул нүм нүцг орвол сайн гэдэг аршаанд чинь. За. Одоо нилээд гэдэг чинь хэдийн тоо гэлээ? Аа, нэгээс илүү. Нэгээс илүү. Тэгэхээр цөмөрөш одоо нэгээс илүү тааралдна гэсэн үг үү? Нэг хөлдөө таарах юм таарахгүй тэгээд. Одоо олон таарлтгаар энэ чинь таньдаг болоод бүр баларсан юм болох юм байна да. За, орлоо. Тэгээ шууд утастайгаа орчих. Гүү шүү дээ, утас юу гэж орж байгаа.